үндэсний цэцэрлэгт хүрээлэнд итгэл найдвар боломж Улаанбаатар марафон боллоо. Бүх нийтийн хүү марафон спортоор дамжуулан иргэдэд өөртөө итгэлийг олох зорилготойгоор онцлогтой юм а. За итгэл найдвар боломж Улаанбаатар марафонд энэ жил оролцохоор 2000 гаруй хүн бүртгүүлсэн. За марафонд оролцсон иргэд 3, 5, 10, 21, 42 км-ийн зайдаг үс юм а. За 10-аас дээш насны иргэдийг оролцуулсан энэ жилийн марафоны ивент итгэгчээр нарны элчээх сургалт судалгааны төв оролцсон. За тус төвөөс марафонд амжилттай оролцсон иргэдэд гадаад хэлний сургалтанд суралцах эрхийн бичгийг гардуулсан юм. За манай нарны элчээх сургалт судалгааны төв бол спортын арга хэмжээг 2017 онд 2 дахь ивент итгэж байгаа. Анхны ивент итгэлт бол 4 сард болсон дартсын аврах шалгаруулах анх дугаар тэмцээний ивент итгэсэн юм а. За 2 дахь удаага энэ итгэл найдвар 2017 Улаанбаатар арга хэмжээг ивент итгэж байна. Манайд бол энд бол нийт 7-8 тамирчин орж байгаа. Нэг өвөө манай сурж байгаа хүүхдүүдийн нэг өвөө байгаа, нэг ээж байгаа, нэг багш байгаа. Тэгээ манай сурж байгаа үлдсэн 5 хүүхэд байгаа. Ингээд манайх бол нийт бол 8 хүний бүрэлдэхүүнтэй энэ арга хэмжээнд гүйлтийн тэмцээнд бол оролцож байгаа. За марафон тэмцээний онцлог бол хэддгээр байрт орохоосоо илүүтэй гараанаас гарч барайнд орохыг чухал тооцдог. За өөрөөр хэлэх юм бол гүйлтийн замаа амжилттай дуусгаж өөрийгөө ялан дийлж байгаатай холбоотой гэж үздэг. За энэ ч утгаар бүх нийтийн марафон тэмцээнд оролцогчдын тоо жилээс жил өсөж байна. За итгэл найдвар боломж Улаанбаатар марафонд нарны элчээх сургалт судалгааны төвийн багш сурагчид амжилттай оролцсон юм а. Өмнө нь болохоор бас иймэрхүү төрлийн тэмцээнд бас гүйжсэн. Би бол тэгээ охин маань болохоор энэ жид анх удаа надтай хамт гүйж байна. Тэгээд 5 км төвтөр гүйлээ. За ямар ч гараас гараад баринд ороод ирлээ. Тэгээд батламжаа авчаад маш их баяртай байна. Амар ядарсан. Тэгээд ээж ядчихад намайг хайж гөгээд оргошаа араас нь гүйсээр. Тэгээд ямар ч тач баринд орж ирсэн. Сургалтын төлөөч гүйлээ штэ дээ. Сэтгэл ямар гоё наа анх даа гэж болохоор. За манайх бол уралдаанд оролцоод батламж авсан бүх хүмүүстээ сургалтын эрхийн бичиг 100% эрхийн бичиг олгохоор бидний шийдвэрлсэн байгаа. За түрүүчийн сая 5 км-д манай дөлгөөнөө ээжтэйгээ уралдаад ороод ирсэн байгаа. Энд бол маш их баяртай байна. Элчээх төвийн одоо нэм даалгаврагчтай маш их баярлалаа. Тэгээд манай охидаас ингээд 100% одоо юу гэж байгаа? Суралцах эрхийн бичиг өгж байгаа. Батламж авсан бол өгнө гэдэгсэн. Тэгээд тэр яварчтай өөргөө биелүүлчихэл яаж байна. За баярлалаа.